Дархан хотын хүн амын хүсний хэрэгцээнд зориулан өвлийн идэж арга хэмжээг 11-р сарын 17-ноос 11-р сарын 30-ны өдрийг дуустал залуучууд театрын гадна талбайд зохион байгуулж байна. Уг арга хэмжээний үеэр мал эмнэлгийн байгууллагын үзлэг шинжилгээнд хамрагдсан гарал үүсэл нь тодорхой, уламжлалт дараагаар эрүүл ахуйн шаардлага хангасан мал нэдлгааны цэгт бэлтгэсэн бахыг дундын зуршлагч хүүнээр малчид өөрсдөө иргэдэд тодталдалж байна. Манайх нөгөө баруун арагын наанд Баянгол дэх. Тэгээ өөрсдийнхээ махыг ингээд ирээд зарж байна. Худалдаа авалт гайгүй л. Одоо яг хоньны махад 8000 та зарж байна ш, нэг 23 4 хилтэй махнуудыг. Тэгээд яг боломжийн нэрэл зарж байна гэж бодчих ш тэ. Аран ган цэцэрлэгээс өхөр адууны махтаа зогсож байна. Ер нь боломжийн бэ хүмүүс дажгүй байна, хямд байна гэдэг их худалдаа авалт руу нэхвэ ш. Хөдөөнөөс шууд борлуулж байгаа болохоор өхрийн мах адууны махтаа ирсэн. 20 өхрийн махтаа ирсэн шүү. Одоо 3 өдөр зогсож байна. Мөн сүү цагаан эдээ орон нутгийн онцлогтой бүтээгдэхүүн, хүйтэн температурт худалдан борлуулагдаж болох үйс бүх төрлийн хүнсний бүтээгдэхүүнүүд зарагдаж байна. Зөвжүүтэй байлгүй яах вэ? Тэгэл манай захтар байгаа захтар зарагч байгаа махнаас нэг жоохон чүчүд доошо байх тал болчдөг байхгүй юу болно. Би тэр талаас нь харж байгаа байхгүй бас эн тэндээс ирж байна. Тэгээд энэ үзэсгэлэн хөдөлгөөн чинь гол сайн чанар нөгөө Нөгөө Монголын өнцг булан бороос ирдэг байхгүй юу? Цэлэнгээс тэр энэ тэргийг л одоо шилүүд ахны орхоноос биш шилүүд дунд гоос ч юм уу тэр нь их онцлог байдаг байхгүй гол нь. Бас нэг нутг нутгийн махны одоо амт чимтгэж байна даа бас нэг. Тэр талаас нь би бас нэг бодж ирэл авд юм уу гэж байж байгаа байхгүй юу?